Сайн байцгаана уу, эрдэнэтчүүд ээ. Хүүхэд багчуудаа зориулсан Angel Kids Event үүд хаалгаа албан ёсоор нээлээ. Төрсөн өдөр, баяр ёслол, хүүхдийн арга хэмжээгээ тав тухтай цэвэрхэн орчинд тэмдэглэхийг хүсвэл манайхыг зориорой. Манайд 50 хүртэлх хүний багтаамжтай зал, цэвэр тохилог орчин, сүүлийн үеийн хөгжим, дууны тоног төхөөрөмж, хүүхдийн тоглоомын хэсэг, хүүхдэд зориулсан тусгай ариун цэврийн өрөө, мэргэжлийн тогоочийн бэлтгэсэн амт чанартай хоол, орчин үеийн шийдэл бүхий тав тухтай үйлчилгээ. Мөн өдөр бүр хүлээн авалтгүй цагуудад та бүхэнд bubble tea, shake, smoothie, амт чанартай хоол, өөрсдийн цэхэд үйлдвэрлэсэн cake, cheesecake болон бусад олон төрлийн амтад бүтээгдэхүүнээр үйлчилж байна. Хаяг Эрдэнэт хот 7 дугаар хороолол Бэлэг дөрвөн сургуулийн замын эсрэг талд Sweet Home байрны 1-р давхарт. Захиалга мэдээллийг Angel Kids Event хүүхэд бүрийн инээмсэглэл дурсамжийг хамтдаа бүтээе. Хамтдаа бүтээе.